Жоохон ийшээ сууя. Баг найз шүү дээ. Бид нар бол аймар найзууд болчих гээд байгаа байхгүй юу? Аа, хүүхдүүд. Буугаар даа. Охидууд уран болоорой. Одоо хэд өгнө? Тагнаа юу? Тагнаа. Тагнаа нэг нэ шүү дээ. Тагнаа тэр байна. Одоо хэд өгнө? За, би сая хуушур захиалж үзлээ. Үнэхээр сайхан амттай байна. Энэ тентхийн хааяа нэг хуушур гэхлээр энэ тэндхийн тостой тийм хуушур байдаг. Ямар ч тийм тос байхгүй. Ер нь бол шингэцтэй сайхан хуушур байна. Ер нь бол хуушур идмээр санагдчихвал хааяа ийш орж ирэх зүгээр л юм байна. За, арцтай хуралтай шөл идлээ. Тэгээ ер нь ойрд идээгүй бас сайхан хоол байна. Ээж дээрээ ч юм уу аав дээрээ тэгээд эмээгэндээ очихдоо бас нэг иймэрхүү хоол иддэг. Үнэхээр сайхан байна оо хөлс гараад. Гоё байлаа. Говь Гурван сайхны хоол нь гол нь бусад сүлжээ ресторануудыг бол хямдхан байдаг юм байна. Тэгээ хэмжээний хувьд ч гэсэн зөндөө их учраас таалагдлаа. Говь Гурван сайхан гэдэг сайхан гоё нэртэй монголоор онгорсон гоё монгол хоолтой сайхан газар байна. Гэр санагдаж байна. Энд байгаа зүгээр орчин надад ч гэсэн илүү их таалагдж байна. Тийм болохоор би энэ байна. Яагаад зөв нэг л юм байна. Юу вэ гэхээр өнөөдөр надад энэ хоолны амт гэдэг ямар гайхалтай байна. Найзуудтайгаа ямар сэтгэл хөдлөг байна. Хоол идэх Монгол хоол гэдэг чинь ямар гоё гайхалтай юм бэ те. Тоолчид маш их баярлалаа. Найзуудынхаа зүгээс гоё байна. Сайхан хоол идэх урамтай нэр.